Эверестийн Base Camp руу авираад, тэгээд Килиманжаро гээд Африкийн тивийн оргил руу авирсан. Сая 8 сарын 3-нд улсын триатлоны аваргад ороод, тэгээд улсын аварга болсон. Тэгээд яг бүр үнэхээр бүр аймар өөрөөрөө бахархсан. Бүр ингээд би чадчихлаа штэ гээд тэр ингээд аймар хэцүү. Бүр ингээд аймар хэцүү байсан. Ингээд би бүр бууж өгөөд буцмаар санагдсан. Бүхэл яг ингээд чихний ард ингээд байж идэм байна. Хувь хүний хоббитой байх, өөрөө өөртөөгөө ингээд одоо байх, ганцаараа байх миний ингээд аз жаргал мэдрэх тэр юун дээр бол аль аль нь бас аягүй яг өдөр шөнөгүй ингээд яг ажлын төлөө ингээд байгаад байхаар аймар эрүүл биш санагдаад байсан байхгүй юу. Би одоо энэ хүнд гоё харагдах гээд, би сошиалд гоё харагдах гээд гэдэг бол зорилгоор хэзээ ч би ер нь бол аль ч спортоор хичээлж байгаагүй. Зүгээр л би үнэхээр дуртай учраас тэрийг би ингээд тайвширлыг олж байгаа болохоор эсвэл би өөрийгөө ялж байгаа болохоор гоё яагаал гэж хийж байгаа болохоос биш. Тэгээ бүр ингээд аймар юм орхигдсон, хаягдсан, ингээд аймар юм бүр аймар юм down за за гэл ингээд гэл бүр аймар хэцүү. Тэгээд.